بنو بنو بان سن بنو قام بختيري بان سن بنو سن بنو تاسخ نمرچ جنو За юуны өмнө танд амралтын өдрийн мэндийг мөн дээр нь хорвоо дэлхий дээр хүн болж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гамбаха. Аа баярлалаа. За тэгэхээр би яг одоо тантай нийслэл Улаанбаатар хотоос радио долгионоос холбогдож байна. Утастай мэдчилгээ дамжуулахаар FM радиогоос холбогдож байна гамбаха. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгаас хайртай аав гомб танд төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Үргэлж одоо амьдралд минь төшиг долгоор болж нөмөр нөөлөг болж хайртай үрсээ инхрийлэн өсгсөн таниараа маш их бахархдаг шүү. Та минь үр хөөгтүүдтэй урт удаан насалж эрүүл инх байгаарай гэж энхүү мэдчилгээг таны хань үр хөөгтүүд ач зээн араас нь дамжуулаа хүргэж байна. Аа баярлалаа. Уртын дуугаараа ухаажуулж, ухаан бодлоороо хүмүүжүүлж, урмаар тэтгэн өсгсөн уул шиг түшигтэй аав таньдаа сүгдэн мөргөё. Өвгийн голомтыг төвчээлж, өөрөөсөө бусдыг хайрлаж, өндөр тэнгэрээ шүтсэн өршөөл буянт аав таньихаа. Голомтыг тань залгах өрн, голыг тань зөөлөн жаргай. Гэгээн цагаан сэтгэлд тань гоник хорхаас өртөж, гундахгүй явж тайшруулъя. Аав таньдаа хайртай шүү. Яз энэ хүү мэдчилгээг дараах нэгэн сайхан дуутай хамтдхан илгээж байна. За тэгэхээр та утсаа барьжгаад энэ мэдчилгээг дуустал нь хүлээвэн сонсоороо хоёлаа нэг сайхан дуу сонсоод эргээд уулзъя. За тэгье. Авасан үлсэн нандин эрдмийг алдрайхан үрсэн залгамжилна. Алтнаас үнтэн сургаалыг тань амнаасаа илүү хайрлаж явна. Аавда төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Танда хайртай шүү өрөвлөнг хэрж урт удаа наслаарай хэмээн. Энэ хүмүндчлэгийг
хань болон өр хөөхтүүд ач зээ нараас нь хайртай ав гом бодоо дамжуулан хөргөж байна. Гэрэлтээ сүдэртээ очрон би гэмшил ухаалыг таньулсан. Түмний хүндлэн хүлээ өрх гэрийнхэн амьдралыг нуруун дээрэн өрч үр хүүхэд биднийхээ амьдралыг залж амьдралын хатуу бүхнийг сургасан аав минь та айл гэрийн ноён нуруу нугаршгүй нэгэн баг нь билээ. Ариун хайр нандин хүслээрээ дуудаж амьнаасаа амьд асалсан амин эрдэн минь хайрлагдсан өдөр бүр тань хамгийн жаргалтайгаар үргэлжилж байгээ хэмээн өнөөдөр төрсөн өдрөн тохиож байгаа хайртай аав гомб таньда төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүндэтгэн хүргье хэмээн хайртай өрх хүүхдүүдээс нь ханьяас нь ач зээ нараас нь илгээж байгааг бид бүхэн хамтдаа энхүү дамжуулан хүргэлээ. Харин одоо эргээд гомбахтайгаа холбогдож байна. Байна уу? Байна уу? За тэгэхээр гомбах маань хүүхдүүдийнхээ ханийхаа гэр бүлийнхнийхээ зориулсан одоо сайхан ай дүү хоортой мэдчилгээг хүлээж авд сонслоо. За баярлалаа. Тэгвэл за гэр бүлийнхэндээ хандаж юу гэж хэлмээр байна та? За таахын дээр бүгдэрэг мэдээ шүү. Таахын дээр за энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Та сайхан баярлалаа. Сайн сайхны хүсье. За баярлалаа. За баяр та. Бай.